Хэрвээ ич хэдээр бүхнийг илүү сайхан болгож чадвал яах вэ? Чамайг дээчид би сайхан зүйл биш ээ тэр. Гэвч чамайг олсон болохоор залшгүй хэсэг чинь болоо. Одоо чи айж магадгүй ч оошлон гайхалтай санагна. Ичидийг хүлээж аваа. Энэ биний хэсэг болоо. Ягэнгүй жахан ичидийг аваад яхан хамаагүй чи гэрэлтүүл хольж хутгаад үз зөв эхлэж байж мэднэ. Тавхан хормын дотор түүх ингэжил өөрчлөгддөг. Одоо чи ичидийг хүлээн зөвшөөрснөөр оршин чамд илүү гайхалтай. Тэр ичидийг хүлээн зөвшөөр, тогтоож барих хэрэггүй гарга. Хэрвээ чидийг авах юм бол, хэрвээ чид чиний өөрийн нэг хэсэг болвол хийж чадах зүйлийг чи мэднэ. Сатул зогсоох бүхнийг чинь саснаар чинь болгох болно. Одоо чи мөрөдлөө биелүүлнэ. Одоо чи хүслээгүй зэн хүч чадал чиний гарт байна. Харин чамд туслах хичээдээс хат хийх хэрэггүй, чамайг хамгаална. Чамд ээжид би сайхан зүйл биш ээ тэр. Гэвч чамайг олсон болохоор салшгүй хэсэг чинь болоо. Анхаар сонсвол чи анд найзуудтай ч болно. Алив хамтдаа чидэг үхтээ. Тэр чидэг хүлээн зөвшөөр, тогтоож барих хэрэггүй гарга. Хэрвээ чидийг авах юм бол, хэрвээ чид чиний өөрийн нэг хэсэг болбол хийх зүйлийг чи мэднэ. Ичидийг авах чи, тэр ичидийг авах чи нэг хэсэг нь болно.